туургат улсыг шулуудгаж барс жил онны тэргүүнээ хурж 9 хөлт цагаан туг байгуулад Чингис хаанд хан цол тэнд олгов. Туг гэдэг зүйл бол би ярьсан хөлөг мордынхаа дэл гөхлөөс авч ингэж хийдэг зүйл. Дээр үед тугаас гадна монголчууд мөн далбаа гэж хэрэглэдэг байсан. Тэр нь одоо төрийн далбаа гэдээ бид нар ярьдаг. Анх ан амьтны болон одоо малын арьс ширийг одоо год толгой сүүл бүхэнтэй нийлүүлээд ингэ дэлгэж сөр хүчээр илтгэж харуулдаг ийм байсан. Тэр нь салхин нэгэн далбалзаж хөлөختөр далбаа гэж нэрлэдэг байсан. Түүнээс гадна гурвалжин дүрстэй ийм далбаа маягийн зүйл хэрэглэдэг байсан. Энийг хевур гэдэг. Жижигхэн дөрвөлжин ийм далбааг бол дарсаг гэж нэрлэдэг. Ийм олон төрөл юм байж байгаа. За тугийг авч ярих юм бол монголчууд түүхийнхээ явцад 9 хөлт цагаан туг, 8 хөлт цагаан туг, хар туг сүлд, 4 хөлт хар туг, алаг туг сүлд гэх мэт ийм олон төрлийн тугийг бүтээж ирсэн байдаг. Монголын нууц давчаана тэр 200 буга 2 дугаар жилдэр бол одоо барс жил одоо 9 хөлт цагаан тугаан босгоод Чингис хааны одоо хаанчл өгж одоо өргөмжилээ гэж хэлдэг ш. Ингэхээр Монголын 9 хөлт цагаан туг гэдэг нь бол эндээс эхлэх байх хэвээр. Нууц давчаан дээр бол ингэж ярьдаг юм байна. Энэ эхлэлтэй байхаа. Зөвхөн биднээ одоогийн урдас байгаа юм уу өөр Монгол нутагт байх энэ цагаан туг, хар тугийн тухай судалж анхаарснаар бол тэр дээд үеийн Монгол улсад үнэндээ бол төрийн цагаан туг гэж нэг цагаан туг, төрийн хар туг гэж нэг хар туг байсан байгаа. Тэр нь туг сүлд хоёулаа нийлээд одоо бол манай энд одоо манай өөр Монгол нутагт бол түүний туг гэж хэлэх бай. Сүлд гэж хэлнэ. Сүлд. Тухайн үедээ бол эртний үедээ бол одоо Монголын цагаан туг, хар туг сүлд гэж ингэж ярьжсэн байх юм уу гэж боддог юм. Одоохондоо хар туг сүлд нь бол хаана байна гэвэл Чингисийн онгонд байна. Одоо Урдас хотын Эжен хороо гушуунд одоо эрхэн шүлэн дахиж байгаа хар сүлд гэдэг нь бол эртний Монгол хаан тулсын үеийн одоо чиргийн хар туг сүлд энэ байгаа. Төр дэм нэгэн чиргийн хар туг сүлд байсан байгаа гэж манус үжидэг. Нөгөө төрийн одоо инг тавингийн төлгөөлж одоо илтгэдэг цагаан туг сүлд нь бол одоо үүшин гушуунд байгаа. Үүшин гушуунаа одоо нарийн гол гэсэн газарт байна. Ингээ манай өөр Монгол оронд бол ингэж үжидэг. Төрд нэг цагаан тугтай, нэг нь одоо хар тугтай. Цагаан туг нь байна 9 хөлт цагаан туг, 9 хөлт цагаан сүлд гэж хэлнэ. Бид үжигдэн бол энэ 9 хөлт, 9 өрлөг энэ цагаан сүлдэн хамгаалаад цагаан сүлдийн тооронд жагсаалж одоо чирэг дайна учрыг ярилцдаг байсан юм уу? Ингээд 9 өрлөг бол энэ 9 сүлдтэй шууд холбоотой гэж үздэг. Монголчуудад сайн цаг ирж туг сүлдийн дахилга шүтлэг дэлгэрч эхэлсэн энэ цагаас буюу төрийн ордонд 9 туг залсан үеэс хэрэгжилж эхэлсэн. Тэр нь бол энэ Монголын нууц давчааны 202 дугаар зүйл дээр барс жил 9 хөлт цагаан тугаан байгуулад Чингис хаан цолыг тэнд олгов гэсэн тэр сурвалж ялангуяа 9 хөлт цагаан тугаа гэдэг энэ үгийг энэ эрдэмтэд судлаачид зөвлөөчд буруу ухлаадаа. 9 хөл гэдгийг 9 тугийн ишгэж ойлгов. 9 хөлтэй цагаан туг гэхлээр 9 ширхэг цагаан туг гэж ойлгов гэж ингэж эмзэглэж түүнээс хойш би энэ сэдвийг бас олон жил бичиж хэд ном дамжуулж бас сонин хэвлэл бичиж ирсэн. Миний эмзэглийн шалтгаан бол 9 хөлт цагаан туг гэдэг бол 10 тугаа. Төр нэг л цагаан тугтай. Тэр нь цагаан туг гэж хэлж гин 9 хөл гэдэг нь 9 элчим гэж энэ үгийг энэ олон түмэнд ойлгуулах чадан ядан өнөөдөр хүртэл дуурч ирлээ. Тэгэхээр түүх сурвалжуудад
9 хөлт цагаан туг гэж бий. 9 гөхөлт цагаан туг гэж бий. 9 дагалт туг, 9 хошууч туг гэж. Энэ бүхэн бол тэр цагаан туг гэдгийг дагдаг, хошуучилж явдаг, эсвэл илч болж явдаг гэсэн энэ үгийг заасан энэ ойлголт. Тэгэхээр төрийн цагаан туг бол 1 9 хөлтэй нийт 10 туг. Хар тугийн тухайд 4 хөлт хар туг. Энэ бол бас 4 туг биш, 4 хөл нь 4 илч, хар туг нь голдоо байдаг, нийт 5 туг. Гэхдээ үүнийг 5 туг гэж хэлдэггүй. 4 хөлт хар туг гэдэгтэй адилхан 5 туг байгаатай ижилхэн 9 хөлт цагаан туг гэдэг бол 9-дөр нэмэх нь төрийн ганц гол цагаан туг нийлээд 10 туг гэсэн ойлголт юм а гэж би ингэж бодож ирсэн. За нөгөө нэг зүйл нь бол яг тэр байгуулж байх үед нэгдүгээрт нэг хөл дутуу 8 хөлтэй цагаан туг байгуулчлаа. Нэг эрэмдэг боллоо гэж эмзэгэлдэг. Хоёрдугаарт 9 гөхөл цагаан туг гэж гөхлөөр хийдэг гэдгийг хэлсээр байтал сүүлээр хэлсэн. Тэгэхээр сүүлээр бол монголчууд туг сүлдийг бүтээдгүй гэдгийг би бас их ишимдэс болгож өнөөдөр хүртэл бас хүмүүст ойлгуулсан гэж хичээж явсан. За бас нэг эмзэглэх юм бол төвнийг одоо буддын манай төвдийн одоо шарын шашны лам нараар 18 шүншиг гэж энэ төвд ийм ёсыг төвд хэлээр хийсэнд би бас эмзэглэж явдаг. За яагаад гэвэл Чингисийн тэр нуус товчондоор бичигдсэн тэр 9 хөлтэй их цагаан тугийг байгуулж байх үед Монгол буддын шашинч орж ирээгүй байсан, бусад шашны тухай гэж ярих юм байхгүй. Гагцгүй тэр мөнгө тэнгэрийн шүтлэг тэр 9 хөлт цагаан тугийн энэ шүтлгийг тухайн үеийн их сайд эрхэс мэргэд өвгд дээдэс сэцэд за мөн тэр бөө мөргөлтэй холбосон ийм зан үйлээр амьлуулсан гэдэг дээр бол эрдэмтэн мэргэд ер нь санал нэг байдгийн билээ. Энэ энх хамгаалангийн бэлэгдэл цагаан туг гэдэг энэ зүйлийг тэнгэр шүтлэгтэй мөнгө тэнгэрийн эдчид тэр эрх тушаалыг агуулсан тийм хүмүүс л одоо амьлуулах гэж үйлийг хийх ёстой гэж ингэж итгэдэг. манай өвдөд тусалаад хаанагаан төрийн энэ цагаан сүлдийг бол авч явах, захиж хамгаалах, дайж дахих ийм албат. Иймээс бол манайд бол одоо энд ирсэн хот одоо аливаа зүйл дээр манайд бол дugчин нар гэж хэлдэг. Энэ бол ийм ямар дugчин нарын Чингис хаана цагаан сүлдийн дugчин нар. Манай өвдөд бол хаанагаан цагаан сүлдийг бол одоо манжууд гэж талхагдуулахгүй гэж ингээд бол энэ газар бол ирээд нуугаад очироод ингээд бол суугдсан. 1675 оны үед бол бид дахиж нэг сүлдэд тунгааж одоо дахиж одоо хүрч байна. Жишээ нь манай энэ газар ирэхэд бол 1904 онд энэ газар ирсэн. Одоо 108 жил болно гэж. Хаана урдны үүдэн дээр байсан учраас энэ бол гагцаа цагаан туг сүлдэг болсон. Тугаан бол хөндөд гэж сүлдэг болгосон. Цагаан сүлдэг гэж хэлнэ, цагаан туг гэж хэлнэ. Жишээлбэл хаана үүдэнд гагцаа урдны үүдэнд бол гагцаа сүлд байсан учраас яхаа хэлээр манай уулаас авчирсан бол бас гагцаа. Их сүлдэн төлгөөлөд ингээ явж бол одоо тогшоолго хийдэг. Уул нэр нь бол 9 хөлт цагаан сүлдэг гэдэг энэ учир бол яхаа хэлээр энэ тогшоолгоход бол энэ нь бол мэдэгддэг. Жишээлбэл 9 тогчоо авахтнаар бол яхаа энэ сүлдийг бол үүрүүлээд одоо мөрөн дээр дамнаад ингээд бол энэ 9 хүн бол яхаа хэлээр нэг гагцаа хөлөөрөө бол 3 дэгдэг. 3 одоо өсвөрсөн шүү дээ. Гагцаа хөлөөрөө ингээ 3 өсвөрээд нийт 9 удаа өсвөрнө. Жишээлбэл энэ бол яхаа хэлээр нэг энэ 9 хөлийн төлөөлж байгаа нэг уул. Хоёр яхаа хэлээр энүүний анх байгуулахад бол яхаа хэлээр одоо энэ 9 өрлөгөөр бол бариулж агаад
хөл хилгэж хагаад өөрөөр бол төвийн нэшээ бол энэ босооход бол хамаг анхааны их сүлдээ босооход бол энэ 9 төрлөг бол барьж хагаад босоосон. Тэгэл энэ бол цаашаа мөрдөгөлхнээс одоо бөөгийн шачнаа 9 шатуу юм уу одоо 9 юу хом одоо ингээд бол энэ энүүнтэйгээ холбоотой. Жишээлбэл манай энд бол эрдэнэ хоошоо юм уу бидний мэдхээр бол энүүнд бол 9 элчин сүлдээ бол байхгүй. Бид энд бол зөвхөн захартаан явж давхуулахаар явах учраас яхан зөвхөн нэгийнх нь элчин сүлдээ бол жогоож аваад бол ингээ явдаг. Энэ давхуулгын дундаа бол энэ түүнээ сүр хүчийг бол энэ сүлдийн цагаан сүлдийн сүр хүчийг бол нэмэгдүүлэхийн төлөө бол тусгайлаа нэг ширээ байна. Энэ ширээн дээр бол аач бол 3 тогшдог. Нийт 3 удаагийн тойрж тогшоход бол удаа өөрөө 3 тогшно. 3 удаа тойроход бол нийт 9 тогшно. 9 хөлийн учир бол 9 өрлөгийн төлөвлөж явах. Манай энд бол энэ 3 Чингис хааны ялгуусан 3 сүлдээ бол бүр үүшин нутагт байна. Жишээлбэл одоо хар сүлдээ юм уу, чиргийн хар сүлдээ. Жишээлбэл Чингисийн дүү, дөрвөн дүүнээ вангуудын нэнэ сүлдээ, алга сүлдээ энэ бүр аган манай урд уст байна. Иймээс эднүүд энэ алга сүлдээ болоод хар сүлдээ болоод ахын дөрвөнгөлтөө хар сүлдээ гэж, дөрвөнгөлтөө алга сүлдээ гэж хэлдэг. Тэр энэ бол ямар учиртай юм бэ? Дөрвөн хар сүлдээр авчиж бол дөрвөн Чингис хаан гарan болоод бариулж агаад босгосон учраас бол тэр бол дөрвөнгөлтөө хар сүлдээ гэж хэлдэг. Цагаан сүлдээ нь бол 9 өрлөг замжуунаа төлгөөлж байна. Хар сүлдээ нь бол дөрвөн Чингис хаан дөрвөн чиргийн дөрвөн замжууны төлгөөлж байна. Энэ элчин сүлдээ гаргадаг нь бол миний энүүнтэй адилаа. Миний нэг байхад хар сүлдээ бол 4 байна. Алга сүлдээ 4 байна. Ягаад дөрвөн элчин сүлдээ тийм доо? Тэгээд дөрвөн усуунд явдаг. Дөрвөн зүгтээ явдаг. Аваад тогшуулдаг. Иймээс бол энэ хэрэгжгээс нь болж байгаа юм дөрвөн элчин сүлдээ босгосон. Тэр дөрвөн хөлийг бол төлгөөлж байгаа юм бишээ. Би бол хоороо ингэж ойлгож байна. Дэлхийд дахинд монголчуудыг гүйцэтгэсэн үүрэг маань олон чухал үүргүүдийн нэг, олон чухал нээлтүүдийн нэг нь энэ юм шиг байна. Тэр нь юу вэ гэхээр төрийн бэлэг тэмдгийн асуудал. Мэдээж төрийн бэлэг тэмдэг гэхээр тэр төрийн бэлэг тэмдэг нь өөрөө шууд ямар нэгэн хүчтэй, сахиустай одоо бүх юмыг шийдчихдэг гэдэг утгаараа биш баг. Тэгэхдээ одоогоос 800 жилийн өмнө одоо ч тэр ерөөсөө төрийг удирдах өөрийн тогтсон ёс байсан. Энэ нь хамгийн нэгдүгээрт мэдээж хууль цааз. Хоёрдугаарт нь сүүлийн үед 20-р зуун 21-р зууны үед дэлхийд дахинд үндсэндээ байхгүй болчиход уул нь Египтийн үед ч, Ромын үед ч, их Монгол улсын үед ч байсан нэг чухал зүйл бол заншил, сүсэг биширлийн тухай асуудал. Аливаа нэгэн төрийн бэлэгдэл гэж байгаа тэр зүйлд итгэх итгэл, түүнээс эмээх эмээлт, айх айдас гэсэн энэ зүйл маань өөрөө эргээд төрийг одоо удирдах тийм хэрэгсэл болж байна. Өнөөдөр хууль ямар үүрэгтэй байсантай яг ижилхнэр төрийн сүлд гэдэг нь тийм үүрэгтэй байсан гэж ингэж ойлгоход монголчуудын хувьд өвөг дээдсээсээ өвлөж уламжлагдаж ирсэн зүйл гэдэг бол хамгийн үнэтэй бөгөөд одоо хүндэтгэлтэй дөрөв миний хэлснээр айх айдастай эсвэл эмээх эмээлттэй энэ зүйл хэлж байгаа. Хоёрдугаарт нь монголчуудын хамгийн их дээдэлтэй зүйл болох морь одоо за тэгээд тэр дундаа нар салхинаас өөр юм нуруунд дээр гаргаж үзээгүй морь гэж ярьдагтай адилхан тийм морины хөхөл дилээр хийсэн тэгээд өвөг дээдсээс уламжилж ирсэн тэр одоо Овг аймгийн сүр сүлдийг багтаасан. За тэгээд зөвхөн эзэн хааныхаа өргөөний дэргэд залдаг энэ одоо сүлд гэж бидний ойлгож байгаа 9 хөлт цагаан туг маань тухайн их Монгол улсын бүрэн эрхэд тусгаар тогтносон тухайн үедээ дэлхийн тэргүүлэх улс байжээ гэдгийг хүрэн баталгаа гэж ингэж ойлгож байна. Монгол төрийн гол үлэгдэл 9 хөлт цагаан сүлдний тухайд бол хэдийд бий болсон түүхэн юу юм ямар журмаар яаж босгодог бүтээдэг байсан хэрхэн яаж залдаг тайдаг тагтдаг байсан ч гэдэг юм уу энэ асуудлууд үндсэндээ өнөөдөр хүртэл судалгааны түвшинд явж байгаа гэж хэлж болно. Бид бол 1990 онд тогтолцооны өөрчлөлтийн дараагаар бол үндэсний уламжлал түүхэн зүйлсээс сэргээхдээ яалтгүй одоо тухайн үеийн их сурвалжууд хүмүүс судалгааны материал дутуу олон зүйл мартагдсан, гээгдсэн тийм нөхцөл байдал донд
төрийн цагаан сүлдээ сэргээсэн учраас энэ дээр өнөөдөр эргэж нягтлах, ярих, харах юм бол ус байна. Жишээлх юм бол энэ 9 хөлт цагаан туг гэдгийг бол манайхан судлаачид бол энэ бол 9 гөхлөөс бүтсэн 9 хэсэг одоо энэ гөхөл байсан гэдэг нэг юм тайлбар явуулдаг, 9 хөлтөө байсан гэдэг тайлбар явуулдаг. Тэгээд өнөөдөр бол үндсэндээ 8 хөлтөө ийм сүлдтэй яваад байгаа шиг байгаа юм. Яг гэвэл энэ хөл гэдэг маань өөрөө бол одоо яг үнэндээ бол үндсэн гол нэг том сүлд, тэр сүлдийг таарсан 9 одоо хөл сүлдүүд уу одоо таарч нийлээд 10 байсан ийм маа гэдгийг усуулын судлаач дэрж байгаа. Би бол энэ санал нэг байдаг. Яг гэвэл энэ дээр үнэхээр элч тог гэж яригддаг. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хамгийн одоо гол сүлд маань бол жинхэнэ төрийн сүлд гэдээ байж байдаг. Бусад элч сүлдүүд бол тэр сүлдэндээ ирж мөргүүлдэг. Зам үйлдэл хийсний дараагаар буцааж өөрөөрийнх нь байранд залдаг Монголын нийт нутагтаар тарааж байршуулсан ийм сүлдүүд байсан нь гэдэг нь бол сүүлийн судалгаагаар тодорхой болж байгаа. Тэгэхээр энэ дээр яалтгүй тэр 9 хөл буюу одоо энэ элч сүлдтэй өөрийн гол сүлдтэй нэлээд юм 10 байсан гэдэг энэ түүхэн үннийг өнөөдөр тодлоод төрийн сүлдийг бол яг энэ маягаар нь уулын сэргээ зүгээр юм шиг байгаа юм зүгээр. Гэхдээ энийг бол би ягаад заавал тэг гэсэн үг бол биш шүү дээ. Сүүлийн үед манайх их асуудал шүүмжлэлтэй ханддаг болсон. Одоо Чингисийн үед амьдарч байсан, үдсэн харсан тийм учраас ингэж ярьж байгаа гэж давтахуул хийж яадаг л дээ. Гэтэл ялтгүй янз янзын их сурвалжууд, түүхэн баримтуудыг харьцуулаад, дээрэн судлаачдын гаргасан дүгнэлтүүдийг харьцуулаад үзэхэд энэ 9 хөлт цагаан туг гэдэг бол өөрөө гол сүлдтэй нэлээд 10 туг болсон гэдэг нь тодорхой байна. Цагаан сүлд бол нэг байдаг. Төрд тийм. Төрд Легдан хааны цагаан сүлд энд байна. Уушинд байна. Энэ цагаан сүлд юм нэг шүү дээ. Ингээ нэг сүлд ингэх бол босод тэр юун сүлд нь бол одоо юу шүү. Тэгээд ер нь 9 өнгөд бол цагаан өнгө бол их тод өнгө шүү дээ. Чингис хаан бол энэ цагаан өнгө бол хамгийн их шүтдэг. Манай Чингис хааны энэ юу бол чиглэн манай Монгол хүнээс итгэл цагаан. Сүүний цагаан. Ийм цагаан. Энэ цагаан бол цайлган сэтгэл цагаан энэний төлгөөлдөг. Чигэсэндээ энэ цагаан өнгө бол одоо их сайн өнгө манай Монголд. Гөхөт тэнгэр. Манай гөхөн Монголын гөхөт тог шүү дээ. Монголын тог бол гөхөн өнгө тийм шүү дээ. Энэ нэг зүйлдээ нэг байхаас олон байх ёсгүй. Цагаан өнгө 5 өнгө дотор нэг л байхаас өөр байхгүй. Энэ 700 гаруй жилийн даргалын амссан учраас бид тэндээчээд сэтгэл их үндэснээ төлөө их яваад манай Монголын инхэд дараалах гэж. Үхэл байхгүй, үзэх хүчиг байхгүй. Дан датагаал байхгүй. Бүр хайлагдаж. Нууга 6хан өрөхөө яваад одоо бол бараг тэнд лоян дураг төмөртэй хүн байна Монгол. Одоо мохсоо. Манай Монгол хачиж. Ихлэн энэ бол намаргүй. Тэр чинь яагаад бид бол яагаад Монгол үндэстэн шингүнжингаан олоо идаа гэж хүсэжсэн ийм зэтгэлтэй. Тэгэл манай энд хинэ Монгол нь Монгол юусэн тэр одоо юу чэнтог гэж надаа. Урагшлалд байхгүй одоо гата сургал суусан сайн гэж ингэж. Энэ нь одоо Монголоо моднаас юусэн ухаантай шүү дээ. Шанши модод худалдсан дараагаар энэ сүлдээ нааш аваад ирсэн. Монголын сүлдээ аваад ирсэн. Сүлдээ аваад ирчихлээ эргээд энэ жил бүрийн 8 сарын 13-нд нэг ичээд дахина. Жинхэнэ аваад. Энэхлээ нэг гатад өгснөөс хойш бол энэ дээр нэрээ дахаад монголчууд энэ сүлдээ аваад ирсэн. Ингээд энэ дээр удаад яана. Бас энэ дээр нэг зүйлийг хэлэхэд цагаан туг бол ерөөсөө хөдөлгөөрөө хааны ордонд байж исэн юм байна. Тэр 9 элч туг нь болохдоо зэрэг хаан дагалгад явж байсан юм байна. Жишээлбэл би нэг жишээ хэлье л да. Алтан урд байлаар мордоход Мохолой жанжинг томлоод тэнүүнд 9 үл цагаан туг алтан там гардуулва Чингис хаан. Тэгээд Мохолойгийн гаргаж байгаа зарлиг бол миний зарлиг нэгэн адил гэж дагаж мөрдөж байгаа гэсэн байдаг.
энэс аваад үзэх юм бол тэр 9 хөл цагаан тугийн туг нь бол ноёд аяндан явхад дээш тийш аялал явахд бол тэнд явж байсан байна. Ингэхдээ үндсэн туг бол хааны ордногоо салахгүй байсан юм байна гэж. Ингээд энэ утгаараа үзэх юм бол 9 хөлтэй нэг гол тугтай ингээ 10 ширхэг туг байх. Том төрийн ёсондооч хүндэтгэлийн ёсондооч зүйтэй юм байна гэж. За сүүлийн үед шүүмж хэлбэл зохистой юм бол бараг аймаг болгон цагаан туг босгоно байгуулна гэдэг асуудлыг ярьж хэлж байгаа нь бол өөрөө бас шүүмжлэлт хандах зүйл болов уу гэж бодсон. Төрийн хүндэтгэлийн туг бол ганцхан ширхэг байх ёстой. Энэ ховлогдох ёсгүй юм. Ийм учраас ховлогдох юм бол төрийн ёс хүндэтгэл алдагдаж байгаа юм гэдэг утгаар нь бас харж үзүүштэй юм байна. Ийм учраас 9 хөлт биш 9 цагаан туг гэж байгаа бол 9 хөлтэй нэг үндсэнд тугтайгаа ингээ 10 туг байвна. Өнөөгийн төрийн ёс хүндэтгэлтэй одоо тохирох юм байна. Ингэвэл одоо Монгол төрийн эзэн Чингис хааны үеэс Монгол улсыг засаглаж ирсэн төрийн хүндэтгэлийн жинхэнэ туг болох юм а гэж би судлаач хүний хувьд ойлгодог. Бид нар альва нэгэн түүхийн тухай асуудлыг аваад үзэхээр орчин үеийн ойлголтоор тухайн үеийн асуудлыг одоо тайлбарлах гээд эсвэл зөвхөн тухайн үед нь очичоод орчин үеийнхээр буулгалгүйгээр ярих гэсэн нэг юм алдаа байна уу гэж харагдаад байна. Хамгийн чухал авч үзэх ёстой зүйл маань бол төрийг удирдах ёс гэдэг дээр одоо хааны үг зарлаг, хууль цаазын бичгүүдээс гадна зан заншил тэр дундаа төрийг сүлд бэлэгдлүүд байж байгаа. Энэ нь зөвхөн төрч биш цаашлаа бидэнд уламжлагтай эрэхтэй бол нийт Монгол улсын хэмжээнд Монгол үндэсний хэмжээнд Яар Монгол гэдэг юм уу, Өвөр Монгол гэдэг юм уу. За эсвэл аль нэг Ховг аймгийн хувьд ч гэсэн хадгалагдаж ирсэн байгаа. Манай өвдөдөөс бол энэ уул чахараас ирсэн энэ газар. Нега 632 онд Легдан хаан болоод энэ Манжуйн төрмөглөлөөс зайлж болоо одоо Захрын нутгийн аваа хараа уулнаас очир цагаан готоос нь салж 10 төмөн захар цуудаан дагуулад одоо Варшаа нүүдэлээд Гөх хотоор одоогийн Гөх хотоор дамжаад ингээ бол урдаас орж ирээд дараа нь урдасаас бол Варшаанд нүүгээд бол одоо энэ юунд хүрсэн одоо Гөх нуур мужийн шарталах гэсэн газарт бол очсон. Жишээ би бол гадаашаа тушаанд яваад зуулцлал хийж байгаад бол Легдан хааны очсон таалал төгсөн ана газрыг үжсэн. Тэгээд бол энэ бол 1634 онд нэ сүүлд бол энэ шарталаад бол таалал төгсөн байна. Энэ таалал төгснөө дараа бол яхан хэлрэн Легдан хааны гатууд болоо хөвгөөд эжээ хонгор болоод энэ судай тайхтан болоод энэ захар цуудаан болоод эргээд тэндээс бол дагуулаад эргэж бол яхан хэлрэн нааш яваад бол үүшин гушуунаа урдсын үүшин гушуунаа тол гэсэн газарт бол ирээд 1635 онд бол яхан хэлрэн зун энэ газар бол одоо Манжуйн хүн тайж хааны дүүн бол Дургун Чингуан гэсэн хүн бол 2 төмөн чирэг дагуулад энэ Бээжингийн наатаа байгаа Даатунгаас бол наашаа яваад бол энэ Тэмэт Бомтай намаар нааш гарч ирээд бол 3 өдөр дээр бол энэ тол идсэн газарт хүрчээ. Ингээд бол энэ урдчлан бол энэ судай тайхын нэг төрлийн аха дүүн бол яхан хэлэрэн одоо мэдээч нар бол урдчлан энэ судай тайхын толыг гэсэн газарт сууж байгаад бол ирж уулзжээ. Ингээ уулзаад бол яхан хэлэрэн олон төшмөд одоо хойноос нь бол энэ Дургун Чингуан бол 2 төмөн зэрэг дагуулаа явж байна. Иймээс бол одоо танууд бол одоо манжууд бол даах хэрэгтэй юм. Жишээлбэл тухайн үеийн энэ үжил санаанд нь бол яхаа монголчуудын үжил санаанд бол нэг бол яхаа арга алхалуу явна. Арга алхаас усаа яхаа үг ирсэн танаа болгүй л энд ирваа гэсэн үгтэй. Бас нэг нь бол яхаа хэлрэн өмнө талд нь бол одоо мэн улс байна. Гэтэ мэн улс байдаг. Энэ мэн улсаа танаад одоо
их хувьд бол одоо бид манай дээр манайд хамгаална гэж ингэсэн. Ингээ бол хамаг сүлдэн бол энэ манжын энэ суда тагын төрөл нь бол ирээд бол танууд хаш манжид байгаа манай чирэг ярьцсан одоо ийм байдалтай. Ингээд одоо энэ тухай бол нарийн тэмдэглэл бүр байна. Чахарын түүхэнд бол бүр байдаг. Ингээд бол даяараа ярилцаад бол за одоо манжид даана. Ингээд бол манжид бол ээлдэн дагаасаа. Монголын нууц төвчөнд 9 хөлт цагаан туг гэсэн энэ шүтэн хожимын сурвалжуудад 9 хөлт цагаан туг, 9 дагалт цагаан туг, 9 хушууд цагаан туг, 9 унжилгат цагаан туг, 9 хавсрагт цагаан туг гэх мэтээр тэмдэглэгдсэн ба хожимын зарим түүхчигт 9 манжилгат цагаан туг, 8 хөлт цагаан туг гэх мэтээр манжийн тугийн хэлбэр болон шашны зурхайн чакра хүрд байрлалаар тооцсон хувиргаж ирсэн байна. Мөн Чингис хааны цагаан сүлд, Чингисийн сүлд, төрийн цагаан туг, их хааны шүтсэн сүлд гэх мэтээр нэрлэлсээр иржээ. Түүнээр хар сүлд бол одоо 9981 ажаргана дэлгэр гөхөл хийн. 13 жилд бол гол сүлдийн хаан салхаар орохгүй бүгд энэ сүлдийн хааны энэ гөхөлийг борсолдог. Монголын илгуусан 3 тугийн нэг болох цагаан сүлдийн тухай. Тухайн үед бол одоо Чингис хаан энэ хаан сухта одоо цагаан 9 хөлд цагаан тугаан босгоод анги тайхын бэлгэдэл тийм эм найртай явахын бэлгэдэл. Цагаан тугийн тухай манай хамууд үеийн асууд сорн ангитай бол тэд бол хэлж 10 цагаан гэр байсан гэж ийм нэг мэдээ бидэнд хэлж байсан. Одоо 9 хөлд цагаан туг гэдэг нь бол би бол тэгж ойлгоно. Энэ хөл гэдэг нь бол одоо тэрний хамгаалж явах, тэрний хоршоо, тэрний дагал гол сүлдээ. Гол сүлдтэй бол нэг сүлднийх нь энэ тугдаан бол нэг хавсрагч байна. 9 өрлөг нь бол тус үеийн бол бүр шүдэг байна. Тэр шүдгөө мөн тухайн үед бол энэ бол 9 өрлөг бол юу хийж байна? Энэ Чингис хааны төрийн түшээ төмнө өмөг энэ улсуудаар нь дамжиж тэрсээ ард чиргэн удард захирна. Энэ засгаан явуулна. Ингэсэндээ бол 9 өрлөг тэр нь бол мөн нэг шүдэг байх ёстой. Энэ шар дарахад гэдэг нь бол үнэндээ бол 9 өрлөгийн хаан яг хойчсон. 9 өрлөгийн хойчсон. Түүний 9 өрлөгийн хойчс болж байгаа шар дарахад бол тэр 9 шүдгэнийх нэг болно. Энэ 10-ын тоо бол одоо ингээд байн илрээд байна. Их Монгол улсын төр задрах явцад 9 элч тугууд нь мөн сарниж эргэж их цагаан сүлдэндээ нэгдэн чуулаг боллоо. Тиймээс ч Монгол туурхтан цагаан сүлд цахрынх 9 туг өрөөлөх болов хэмээдэг нь үүнээс улбаатай. Учир нь их цагаан сүлдийг хамгийн сүлд цахрын гэгдэхлэгдэн хаан шүтэж байгаад тугч ямтад нараараа харгалзуулан үлдээжээ. Өдгөө цагт бидний монголчууд төрт ёсныхон уламжлалыг сэргээхдээ их цагаан тугаан дахин залсан бөгөөд тэгэхдээ 9 хөлт биш 8 хөлт туг байгуулж дахиж буйн алдаа эндэл бололтой байна. Манай Чингис судлалын төвгээд төрийн бус байгууллага байдаг. Тэгэхээр манай Чингис судлалын төвийн хүрээнд
манай Монголын түүх судлаачид түүхэн уламжилдаа сэргээх талаар их олон янзын судалгаа хийгдэж байгаагийн нэг нь энэ Монголын төрийн цагаан тугны тухай асуудал байгаа юм. Тэгэхээр одоо өнөөдөр шинэ үндсэн хуулиар манай улсын төрийн туг маань 9 туг байгаа. Нэг гол туг, 8 дагуул туг. Тэгэхээр хуучин уламжлалыг аваад үзэх юм бол энэ дагуур туг нь 8 биш 9 байсан юм байна. Нийтдээ 10 туг байсан юм байна гэдэг ийм одоо мэдээлэл Монголын түүхийн сурвалж бичгүүдээс бас олдож байгаа. Энийг манай судлаачид наривчлан судалж тогтоох явдал бол өнөөдөр их чухал болж байна. Тэгээд энийг наривчлан ингэ тогтоосноор бид нар Монголынхаа түүхийг үнэн зөв сэргээж одоо зөв тогтооход их чухал юм аа. Монгол түмэн бол бэлэгдлийг дээдэлдэг, бэлэгдлийг эрхмэлдэг. Ялангуяа төрийн бэлэгдлийг монголчууд эртээр үеэс их одоо утга учиртай гэж ингэж ирсэн. За төрийн 9 хөл цагаан сүлдийн талаар сүүлийн үед одоо манай Чингис хааны менежменттэй холбоо, Чингис судлалын төв төрийн 9 хөлт цагаан туг юм аа гэж ярьдаг. Энэ одоо их сурвалжуудаас бол 9 хөлт гэж ярьж заншсан байна. Ингэж одоо түүх шашдагт бол 9 хөлт цагаан сүлд. Хаан туг бол 9 хөлттэй байжээ гэж олон эрдэмтэд ялангуяа манай одоо Нагамбо доктор бол энэ асуудлыг гаргаж тавьж байгаа. Тэгээ энийг бол бид үнэхээр одоо дэмждэг. Ягаад гэвэл монголчууд бол ер нь арабтын зарчмыг эрхмэлдэг. Араб одоо тэрний уулмөр бол Москвагийн Арбат гэж бодомж байж байна. Түүх шашдагт бол одоо энэ 9 хөлт цагаан туг бол 9 өрлөг жанжных юм аа. За 9 өрлөг жанжнаа Чингис хаан сонгохдоо ямар шинж чанарын эрхмэлдэг байсан гэхдээ зэрэг цэвэр ариун, шудраг, шин унамч нөхдүүдээр одоо төрийн одоогор бол боловсон хүчнийхээ бодлогыг тэгж одоо барьж явуулдаг байсан. Тийм учраас цагаан өнгө бол чин ариун нэлэгдэл хэрэггүй тунгалаг байх юм бэлэгдэл. Эртнээс туг сүлд шүтэнтэй. Энэ дотроо хар цагаан гэж ангилагдаж шүтэж амьлуулж түүнийгээ дагаж амьдарч ирсэн түмэн. Чингис хаан Монголын өндөрлөгийг нэгтгэж Монголд хоорготны нэгдсэн хамтарсан ийм Монгол хаан тулсан байгуулсан тэр цаг үест бол төрийн цагаан сүлд гэж гагчаан байсан байх ёстой. Инглер нь одоогийн дахилгатай явж байгаа цагаан сүлд гэдэг нь явал нэг л төрийн одоо ийм цагаан сүлд байсан байх ёстой гэж би бодож байна. Одоо бодогдомлоо хүмүүсийн ярихаар ариун газар дулуун цагаан сүлд дахиж яах гэж ингэж хэлдэг шүү дээ. Тэр нь түүнийхээ нэлчил сүлд байсан юм уу? Эсвэл түүнийх нь одоо ямар нэг уламжлал үлгэрээс ингэж одоо амилуулж авсан байж болно. Яг 9 дамл төрийн цагаан сүлд гэж гагчаан байх ёстой. Эргээд чиргийн хар сүлд мөнч гагчаан байх ёстой. Тухайн үед одоо тэрнээ одоо төлгөөлөл бэлгэдэл болгоод одоо шүтэж явах ийм сүлд бол ариун газар даан дэлхийн олон газар явж байгаа Монгол тоорготнууд одоо тухайн үеийн Монгол нэгдсэн төрийн одоо хүндэлх юм уу? Тэр үеийн хаан нэг баатарлаг явсан түүхэн биширж дээдлэхээс бол газар болгонд түүнээ одоо шүтлэгийн чанартай, бэлгэдлийн чанартай ийм сүлд бас ариун гаргаж дахиж авах боломж ариун байна. Гэхдээ эртнээ тэр Монгол хаан тулсын үед бол төрийн цагаан сүлд гагчхан чиргийн хар сүлд мөнч чорын гагчхан байх ёстой. Түүнээ хар сүлдээ бол дөрвөн хөлт хар сүлд гэж хэлж байна. Энэ дөрвөн хөлөө бол манус ернэн Чингисийн дөрвөн нохой, Чингисийн дөрвөн хөлөө гэдэг, бас Чингисийн дөрвөн дүү гэдэг. Эдгээр нь бол бүр одоо чирэг данд гармгаа юм чиргийн жанжун ийм хүмүүс байсан. Өнглөр нэ чиргийн хар туг нь дөрвөн хөлт хар туг гэдэг таамал
нийцж яана гэж ингэж үздэг. Юусэн хөл цагаан туг, дөрвөн хөлт хар туг, хоёр нь хоёулаа өөрөө, нэг нь Есүс цагаан туг гэдэг нь өөрөө монголчуудын хувьд нэг хамгаалалтын цагт дотоодын бүтээн байгуулалт хийх, улс түмнэрээ эвтэй найртай ээлэлдэж сайхан амьдрах одоогийн өнөөгийн ойлголтоор бол засгийн газрын бүтцийг илэрхийлдэг тийм бэлэгдэл, тийм шүтлэгийн асуудал. Ер нь тугийн гарлыг аваад үзэх юм бол хамгийн эртнийх нь хүрлийн үетэй холбогдолтой хадны зурган дээр одоо ганц туг барьсан хар ч юм уу цагаан ч юм уу юм туг барьсан юм дүрслэлийг манай археологчид, цэвэн дурч тэргүүтэй археологчид олж илрүүлж нийтийн хүртэл болгосон ийм түүхтэй. Монгол үндэстэн түүхэндээ дэлхийн дайдыг 2 удаа донслогож явсан их түүхтэй ард түмэн. Анхных нь Хүрнүү сүмнүүгийн үед, дараа нь их Монгол улсын үед дэлхийг одоо тэргүүлж ингэж явсан түүхтэй. Дэхизэн хаан Чингис маань хүн төрлөختнийг мөнх тэнгэрийн хүчин дор, мөнх тэнгэрийн зарилгаар тэнгэрт нэг нар, газарт нэг хаан гэдэг зарчмаар эвлэлдүүлж нэгтгэж голдролд нь оруулсан. Тэрийг хийхдээ дөрвөн хөлт хар туг, дараа нь морин дэлдрээс бууж төхнүүлэхдээ 9 хөлт цагаан тугийнхаа хүчин дор тэр туг болгоно өөрөө тодорхой удмуудад харьяалагддаг хар цагаан сүлднийхаа амьдсан сүлднийхаа туг сүлднийхаа хүчин дор мөнх тэнгэрийн хүчин дор хүн төрлөختний өмнө үүргээ биелүүлэх. Яг өнөөдөр бол монголчуудын хувьд энэ хар цагаан туг сүлднийхаа учрыг олох энэ ямар учиртай юм туг далбаа, дарцаг, хяар гэх мэт цаашаа ангилагдаад ямар тохиолдолд юу нь яаж хэрэглэж байгааг нарийн ойлгож энэ эдгэрийг эзэмшдэг, эргэж ой санамжин сэргэж, ой ухаан сэргэж тэнгэрийн үүлийг газарт хийх гэж байгаа энэтэй учир зүгөө олж ийн хүмүүстэйгээ нэвлэлдэд нэгдэж чадвал монголчууд маш хурдан хүчрэх болно. Тэгэхээр энэ аливаа бэлэгдлийг яг анх ямар учиртай яаж үүссэн гэдгийг ойлгоогүй цагт тухайн бэлэгдэл маань өөрөө буруу болно. Нэгэнт бэлэгдлийг буруу хэрэгжилж байгаа тохиолдолд тэр буруу хэрэгжилж байгаа хүмүүс хизээч тэр хуучин өвөг дээд шиг хүчрэх болохгүй. Ялангуяа монголчууд 13-14 дугаар зууны үед дэлхийн соёл иргэншлийг 200-ны турш тэргүүлэхтэй зөвхөн цэргийн урлаг, цэргийн байлдах, дайлах эрдэм ухаан төдийгүй соёлын бусад бүх хүрээнд өөр хаанч байхгүй содон ийм зүйлүүдийг бүтээсний нэг нь тугийн соёл гэж нэрлэж болох энэ соёл байна. Туг гэдгийг одоогийн улсууд болохтой туг, далбаа, хяур, дарцэг бүгдийг оруулаад одоо туг гэж ойлгодог. Гэтэл үнэндээ бол туг гэдэг нэг өөр, далбаа бусад зүйл нэг өөр гэдгийг ойлгох хэрэгтэй. Анх эрт монголчууд тугийг бүтээхдээ хүлэг сайн мордынхоо дил гөхлөөс авч молцоглон одоо тэнгэртэй харьцах бэлэг тэмдэг болгож ингэж бүтээсний нэг нь төрийн 9 хөлт цагаан туг гэдэг энэ сүлд туг. Мөн цэрэг дайны тэнгэр гэх юм бол бүгдээрээ мэдж байгаа 4 хөлт хар туг гэж байдаг. Тэгэхээр энэ монголчуудын дэлхийд дахинд хаанч байхгүй ийм оруулсан хувийн нэмрийн соёл иргэншил олсон хувийн нэмрийн нэг нь бол энэ тугийн соёлыг бүтээсэн явдал. За аливаа улс гүрэнд бол өөрийн гэсэн бэлэгдэл зүй зайлшгүй байдаг. Өөрийн гэсэн бэлэгдэл зүйгөө төрийн бэлэгдэл улс орн гэж энэ дэлхийд бол байхгүй. За үүнтэй нэгэд манай монголчуудын гол бэлэгдэл бол Монгол төрийн амийг бол энэ 9 хөлт цагаан сүлд буюу 10 сүлдээр төлөөлүүлдэг байсан ийм одоо мөнх тэнгэрийн ухаан одоо байгаа бололтой байдаг. Анх байгууллагатаа бол энэ сүлдийг бол 9 өрлөгөөр 9 одоо элц буюу 9 хөлийг төлөөлүүлж их эзэн Чингис хаанаар гол их цагаан сүлдээр төлөөлүүлж хаан 9 өрлөгөөр ингэж
хүрээлүүлсэн тэр үеийн одоо ийм засаг захиргааны системийн одоо тэр гол бүтцийг 9 хөлт 10 цагаан сүл дээр төлөвлүүлж ингэж бий болгосон байдаг. За энэ нь бол тухайн үед бол мөнх тэнгэрийн тэр их суу зайл хүчийг хөрсөд өртөөлөх мөнх тэнгэрийн тэр мөн чанарыг бол хөрсдөд одоо буулгасан тэмдгийн соёлын ийм том агуулга мөн чанарыг одоо бүтээсэн ийм бүтээц байсан юм а гэсэн ийм ойлголтод бол хөрж болохоор байдаг. Яг 9 хөл цагаан тугийн хувьд аваад үзэх юм бол нуус товчон тэмдэглэснээр бол төрийн бэлэг тэмдэг нь 1206 онд их Монгол улсыг байгуулад 9 хөл цагаан тугаа мандуулсан ийм түүхтэй байдаг. 9 хөл туг гэхтэр одоо бол бид төрийнхээ тугийг 9 хөлт гэж нэрлэдэг боловч өмнө хэлтэй хэрэгтэй бол 8 хөлт цагаан туг бүтээчгээд байж байгаа. Хөл яагаад ингэсэн гэхээр анханасаа хөл болон тугны иш хоёрыг ялгахгүй манай түүхч нэг хэсэг нь тугийн яг шүтдэг тактик энэ бүх юм тасарчаад байсан учраас мэдэхгүй дэ болоод ингээд 9 хөл цагаан туг бүтээлээ гэхдээ нөгөө 9 иштэй туг бүтээсэн. Тэгэхээр энэ чинь үнэн чанартай болохоор 8 хөлтэй цагаан туг болж байгаа. Хөл гэдэг нь бол гол тугаа тойрсон тэр тугны тоог хөд туг гэж нэрлэдэг. Тэгэхээр 9 хөл цагаан туг гэж нэрлэх юм бол гол туг сүлд түүнийг тойрсон 9 туг нийт 10 тугаас бүрдэх учиртай. Тэгээд яагаад ингэж хөл гэж нэрлсэн юм бэ гэхээр одоо хаад ноёдын дэргэд бол гол туг бол хаан байна тэндэл байж ах хэвээр. Харин хаана илч төлөөлөгч болж туг залах юм бол тэр хөл тугнуудаас нь илч болгож илгээдэг. Ийм эртний уламжлалтай. Хар сүлд ч мөн ижилхэн. Ерөөсө гол сүлд бол тэр хааны дэргэдэл байж байдаг. Илч буюу хөл сүлдүүд нь явж байдаг. Ийм журамтай байсан байгаа юм. За гэхдээ одоо бид 90-ад оны үед бол арслан хувьсгал ялж бид нар бас энэ түүхээ нэлээд эргэж санагалзаж энэ 9 хөл цагаан тугаа байгуулахаар ингэж санаа шулуутсан байдаг. Энэ одоо бэлэглэлийн талаасаа бол 9 хөлт гэдэг нь 9 тооны утгаар нэлээд одоо тийм явцуурхаж тухайн үед ойлгоод голдоо нэг хаан сүлдтэй тойроод 8 сүлдтэй ийм 9 цагаан тугийг бол байгуулсан байгаа. Тэгэхдээ үүнийг бол өнөөдөр бид нэлээд судлаад олон жил бас үүний хойноос санаа тавиад ихээр энэ маань одоо бас бэлэгдэлцэн хувьд нэлээд дотоод улмаг болсон зүйлүүд харагдаж байгаа учраас үүнийг бас залруулах нь зүйтэй гэж үзээд ерөөсөө энэ гол сүлд маань хаан сүлд ингээд тойроод 9 илч 9 үрлэгийн төлөөлж юм аа. Ийм учраас одоо бид энэ түүхэн ийм зогсхон цаг үе тохиолсон алдаа энэтлээ бол залруулах нь бол зүйтэй болов уу гэж бодож байгаа. Байр байдал тэр хийц хэлбэрийн хувьд бол нэлээд анхаарал тавьж зүйлүүд бол судалгаанаас бол ажиглагддаг. Жишээ нь одоо гол сүлдний баруун зүүн талд нь жишээ нь ямар сүлдүүд нь байрлах ёстой юм. Тухайлбал баруун зүүн талд нь бол их эзэн Чингис хааны баруун зүүн гарууд болж ирсэн Зэв Мухлаа нарын сүлд бол юм байршдаг юм онцлогтой байдаг. Гэтэл одоо бидний ордондоо золчод байгаа сүлдийн хувьд бол тойроод байрлаж буй 8 сүлд маань одоо яг ямар өрлөгүүдийн сүлд хаана яаж энэтэй байрлаж байгаа нь бол тун эргэлзээтэй. Энэ нь бол маш нарийн тогтсон дэгтэй 9 өрлөгүүдийн тухайн үед одоо хасж байсан зэрэгдэс байр судалтай холбоотойгоор маш нарийн одоо зохион байгуулалтаар байрлалыг бол бид бүгд судалгааныхаа явцад олж мэдсэн. 9 өрлөгүүдийн сүлдүүд нь одоо дээрээ ямар хэлбэр төвсийг агуулах юм. Галтай байх юм уу, зэвтэй байх юм уу, нар сар байх юм уу гэхээс ахуулаад нарийн зүйлүүд бол маш их бий. Ийм учраас бид одоо энэ судалж мэдсэн энэ одоо эрдэмтдтэйгээ ярилцж хөөрөлдөөд энэ сүлдээ бол ямар ч байсан төрийн гол бэлэгдлээ зүү зөксөөр анх байгуулагдсан тэр дэг ёсоор нь байгуулъя гэсэн одоо ийм санаа зорилгыг өөрчлөөд энэ цаг үетэй залгаж байна. Тийм учраас миний одоо ярьж байгаа зүйл бол төрийн 9 хөл цагаан туг гэж одоо бид яриад байгаа юм бол нэг хөл туг одоо элч туг нэмж бүтээгээд нийт 10 туга бүтээж байж 9 хөл цагаан туг гэж ярих хэвээр. Тэгж бүтээхгүй юм бол 9 хөл цагаан туг гэж ярихгүй 8 хөл цагаан туг гэж ярьж болно. Түүхэнд нэгэнтээ 8 хөл цагаан туг бүтээж исэн гэсэн нэг юм бас түүхийн нэг хэсэгт
Лэгдэн хааны үед ч юм уу байжээс учраас яг тэн дээр нэг нэрлэхэд байх хэрэггүй. 8 хөл цагаан туг гэж ярих хэрэгтэй. Эсвэл 9 хөлт гэх юм бол нэг хөл нэмж бүтээх, үгүй юм бол 9 хөлт гэж ярихгүй 8 хөл цагаан туг гэж ярих хэрэгтэй маа гэсэн ийм бодолтой байна. Энэ цагаан туг өнөөдөр эзэнгүй байна. Ерөнхийлөгч эзэн нь биш, ерөнхий сайд эзэн нь биш, их хурлын гишүүд биш, төрийн ёслолын алба, юм хамгаалтын алба биш байх. Тийм учраас энэ төрийн энэ их цагаан сүлдийг үнэн зөв байгуул бүрэн төгс болгоод тэгээд энэ эзэнтэй ийм эрхэм дахилч шүтлэгчин хонжинтой болгох энэ асуудал бас их дутагдж байна гэж ингэж боддог. Энэ эмзэглэлүүдэд би эрдэмтэн мэргэд ялангуяа өвөр Монголын тэр их том тугийн дахилч нартай олон жил олон удаа явж би бас нэлээд ойлголт авсан. За энэ ойлголтынхаа хэмжээнд эсийн дүгнэлт болгож хэлэхэд 9 хөлтэй их цагаан туг нийт 10 сүлдээ үнэн зөвөөр нь бүтээж түүхийн болоод өвөг дээдсийнхаа шүтээнийг үнэн зөв болгохыг л нийт ард түмэндээ уриалж хэлхийг хүсэж байна. Төдий эсгий туургад улсыг шулуудгаж баралсчил онны тэргүүнээ хурж 9 хөлт цагаан туг байгуулад Чингис хаанд хан цол тэнд олгов.